외국 생활 гэсэн өнөөдрийн хичээлийн сэдэв дэх хоёр дахь нөхцөл маань гэ тэда гэсэн нөхцөл байгаа. Даалаарэ гэ тэда. Энийг монголоор шууд орчуулах юм бол хаар болох гэсэн байдлаар шууд орчуулж болно. За бүгдээ яг ямар утгатай вэ гэдгийг бүгдээ жишээ өгүүлбэр болон жишээ үгэн дээрээс хамтаарцгаая. За уг нөхцөл маань үйл үг яраас холбогдох бөгөөд эгшиг гэвэл хамаарахгүй шууд холбогддог. За тэгэхээр када гэж үг байлаа гэхэд мэдээж бид нар даа байхгүй болно шүү дээ. Кагэ тэда явах, явхаар болох, могда идэх гэж байгаа. 먹다 다 байхгүй боллоо. 먹게 되다 идэхээр болох. 먹게 되다 идэхээр болох. 열심히 하다 хичээнгүй хийх гэсэн үйлчилж орчуулах юм бол хичээнгүй хийх байгаа. Хичээх гэсэн утгаар орж ирдэг байгаа. Хичээх 열심히 하다. 열심히 하게 되다 хичээхээр болох. 열심히 하게 되다 хичээхээр болох. Удаа гэдэг маань мэдээж ирэх гэсэн үг шүү дээ. Удаагийн маань даа байхгүй болоод 오게 되다 ирэхээр болох. 오게 되다 ирэхээр болох гэсэн утга санааг илэрхийлдэг байна. Тэгвэл өгүүлбэр дунд яаж холбогдсон бэ гэдэг бүгд хамт харцгаая. Өгүүлбэр дунд 마치 이번 주말에 고향에 가죠. 아니요. 갑자기 일이 생겨서 못 가게 되었어요. 마치 мэдээ ши гэдэг маань монгол хэлний гуай гэсэн хүндэг хэлбэр байгаа. Гэхдээ мэдээж хэрэг монголчууд бид нар хүндэхтэй нас өндөр хүний гуай гэж авгаалan дууддаг шүү дээ. Гэхдээ энэ дээр бол эсрэг Солонгос хэлний хувьд эсрэг талын үнийг хүндлэн ярихдаа насны хязгааргүйгээр хүндлэн ярихдаа үнийг илэрхийлдэг байгаа. Батши бата 이번 주말에 энэ 7 хоногийн амралтын өдөр 고향에 가죠 төрсөн өдрөөгөө явна гэстэй. 아니요. үгүй 갑자기 일이 생겨서 гэнэт ажил гарсан учраас 못 가게 되었어요. Явж чадхааргүй болсон. Одоо чадхаар явхаар болсон гэдгийг одоо мод гэдэг маань өнгөрсөн удаа бид нар үзсэн учраас явж чадхааргүй болсон гэдээ орчуулагдах байгаа. За тэгвэл хоёр дахь өгүүлбэр өдөр хамт харъя. 전에는 중국어를 못 했지만 잘하게 되었어요. 전에는 없는 중국어를 못 했지만 хятад хэлийг сайн ингэж чадахгүй байсан боловч 잘하게 되었어요. сайн хийхээр болсон буюу сайн одоо ингэ сайжирсан гэсэн санааг илэрхийлж байгаа юм. За тэгвэл гурав дахь өгүүлбэрийг бүгд хамт харцгаая. 처음에는 매운 음식이 싫었지만 анхандаа одоо халуун ногоотой хоол нь дургүй байсан боловч 이제는 одоо 아주 좋아하게 되었어요. Одоо дуртай болсон гэсэн санааг илэрхийлж байна. Тэгэхээр гэ тэда гэдэг нөхцөлийг та бүхэн ойлгосон бахаа гэж найдаж байна. Манай түүн Монгол хүний сэтгэлгээнд нийцүүлэн Солонгос хэлний бүх шатны ном сургажуудыг боловсруулан гаргаж мэргэжлийн түвшинд Солонгос хэлний анхан шатнаас эхлээд Солонгос хэлний түвшин тогтоох шалгалтын дээд шат хүртэл бүх сургалтуудыг монгол болон солонгос багштайгаар байнгын эсэл даван сургалт явуулж байна. Манай түүний багш нар магистр болон түүнээс дээш зэрэгтэй ба Монгол хүний онцлогт нийцүүлэн хичээлийг сонирхолтойгоор явуулдаг. Би нарийн гарц хэл шинжилгээ үргэлэнд Солонгос хэлний анхан шатны сургалтанд суудаг. Солонгос Монгол багштай найрсаг тав тухтай. Ном болон дагалдах CD бусад хэрэгслүүд нь ойлгоход маш хүнтэй. 6 сарын дотор одоо ТОП-ийн 4-р түвшинд тэнцвүүлж ясан. Хичээлийн бус цагаараа нэмэлтээр ирж хичээллэх боломжийг олгодог байгаа. Хилээ сайн сурч тэтгэлэг хангахыг хүсэж байна. Солонгос хэлнийхээ мэдлэгийг дээшлүүлэхийн тулд нарийн гарц хэл шинжилгээний хүрээлэнг зорж ирсэндээ баяртай байна. Багш нартаа бол баярлалаа. Солонгос хэлийг зөв суурьтай суралцахыг хүсвэл манай сургалтын төвд хүрэлцээр суралцаарай. Та бүхэн Солонгос хэлийг чанартай зөв суурьтай сурмаар байвал нарийн гарц Солонгос хэлний мэргэжлийн сургалтын төвд хүрэлцээрэй. Та сурч чадвал бид зааж чадна гэсэн уриатгаад манайх үйл ажиллагаа байнга явуулж байна. Манай хаяг 13 дугаар хоолны автобусны буудлын баруун талд байрлах Британий элчингийн баруун хоёр талд Mogul Sky офисын 5 дугаар давхарт 505 506 дугаар өрөөнд байрлаж байна. Манай утас 96 64 99 39 89 94 99 39 та яг одоо залгаарай. Өнөөдрийн хичээлийн хоёр дахь нөхцөл маань өө ши гэсэн энэ нөхцөл байгаа. Энэ маань хүндэтгэлийн хэлбэрийг илэрхийлдэг байгаа. Яаж илэрхийлдэг вэ гэхээр ка дагалаарэ када гэдэг үгийн ши хүндэтгэлийн ши хэлбэр маань кашида явах гэдгийн хүндэтгэлийн хэлбэр болж байгаа. Тэгвэл удаа ирэх гэдэг үгийн даагийн өмнө ши маань орж ирдэг. Тэгэхээр уушида ирэх гэдэг хэлбэр орж иж байгаа. Пуда харах гэсэн үг байгаа. Харах гэдэг үгийн хүндэтгэл хэлбэр нь пошида, жинэда, өнгөрүүлэх гэсэн үг шүү дээ. Тэгвэл тэрний хүндэтгэл хэлбэр шиг энд холбоснороо гашида, уушида, пошида, жинэшида явах, ирэх, харах, өнгөрүүлэх гэсэн. Эдгээр маань хүндэтгэл хэлбэр болдог байгаа. Солонгос хэлний хэлэн дээр үйл үг нь шигээр хэлбэрждэг үйл үг байдаг бол бас тэр чигээрээ өөрчлөлт бас үйл үг байдаг юм а. Үүний жишээ гэвэл Эдгээр жишээг харах юм бол могда гэдэг үг маань үндсээрээ өөрчлөгдөд дөшида болсон байгаа. Идда гэдэг үг маань үндсээрээ өөрчлөгдөд кешида, марада гэдэг үг маань мальсан хашида гэх мэтчлэнгээр үндсээрээ хүндэтгэлийн хэлбэр нь өөрчлөгдөж бас болдог байгаа. Могда гэдэг маань идэх, дөшида гэхээр нь зооглох болж байгаа. Идда байх гэдэг бол кешида орших гэсэн үг байна. Марада ярих гэсэн үг маань мальсан хашида буюу хэлэх, айлдах гэсэн хэлбэрээр өөрчлөгдөж болдог юм а. Тэгээ үүнээс гадна бас нэр үгүүд ч гэсэн бас хуурч болдог. Жив гэдэг үг байгаа шүү дээ. Жив гэдэг үг маань болохоор гэр гэсэн үг байгаа. Гэр гэдэг үг маань тэг буюу өргөө орд гэсэн байдлаар хүндэтгэлийн хэлбэр болон орж ирдэг юм а. Тэгэхээр энэ хүндэтгэлийн хэлбэр нь ганцхан үйл үгийн янаас холбогддог биш бас нэр үг болон тэнэг үгийн янаас холбогдож болдог байгаа. Бид нар паппуда гэдэг үгийг мэдэн шүү дээ. Паппуда завгүй гэсэн үг байгаа. Паппуда гэдэг үгийн маань даагийн урд ши орж ирснээрээ паппушида завгүй байх бодоод хүндэтгэлийн хэлбэр болж байна. Тэгвэл дуг хада гэсэн нэр үг байна. Ухаантай гэсэн үг шүү дээ. Гэтэл даагийн өмнө байна ши орж ирснээрээ энэ мань хүндэтгэлийн хэлбэр болж хувирдаг юм а. Нэр үг яраас ч гэсэн яаж холбогддог талаар бүгд харъя. Кёнчал гэвэл ишида гэдэг хэсэг холбогдсноор кёнчал ишиаё гэж бас хуурч болдог. Тэгээ бүгд хамтдаа жишээн дээр харцгаая л да. Абожинан кёнчал ишимнида. Аа бол цагдаа юм а. Энэ мэн бол хүндэтгэлийн хэлбэр байгаа. 요즘 아주 바쁘십니다. сүүлүүд маш их завгүй байна. 어머니가 전화하셨어요. ээж утсаар ярьсан. 아버지는 주무세요? 아, амарч байна уу? Нойрсож байна уу? 아니요, 방에서 신문을 읽으세요. Үгүй, өрөөндөө сонин уншиж байна. Энэ мэтчлэнгээр солонгос хэлэн дээр хүндэтгэлийн хэлбэр маань хувирдаг байна. Өнөөдрийн хичээлийг анхаар сонссон хүмүүст маш их баярлалаа.